жоглыг шударгаар шуурхай оройтой. Оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Арим мэд үзэгчдээ жоглыг шударгаар шуурхай өргөн оройтой оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Хүлээ авч үзнэ үү. Бүгд найрамдах Чех улсын элчин сайд парламентын гишүүд Орхан аймагт ажиллаж, орон нутгийн удирдлагуудтай Чех улсын хөрөнгө оруулалтаар баригдаж байгаа бүтээн байгуулж буй газруудтай танилцж, цаашдын хамтын ажиллагааг хэрхэн үргэлжлүүлэх талаар хэлэлцүүлэг хийлээ. Монгол Чехийн харилцаа хамтын ажиллагаа олон жилийн түүхтэй. Найрсаг харилцаа уламжлалт хөрссөөрн дээр эдийн засаг, худалдаа, бизнес, соёл урлагийн гээд бүхэл салбарын хамтын ажиллагааг өргөжүүлэн гүнзгийрүүлэх нь чухал бөгөөд ийм сонирхол хоёр талын аль алинд нь байгааг аймгийн удирдлагууд уулзалтын үеэр онцоллоо. Мөн одоо бас манай Орхон аймгийн өнөөгийн нөхцөл байдлаа танилцсаж өөрсдийн чиглэлээр танай одоо компани танай Чех улсаас одоо хөрөнгө оруулалт хийж байгаа ажлуудтай танилцахаар үйлсэн хэлсэн хадагтай Зузка, Баберова, Румиброва одоо ахлагчтай төлөөлөгчнөр тавханда бас энэ өдрийн мэндийг хүргье. За бүгд нэгдэх Чех улс бол Монгол улстай тэд дундаа Орхон аймаг эрдэнэ дотоод үн эртний одоо үйлдэл холбоо хамтран амтай ажиллагаатай байсан гэдэг тавхан бол надаар илүүлдэггүй сайн мэдэж байгаа хаа. Бид бол орон нутгийн зүгээс одоо бүрэн шийдэх боломжтой бүх асуудлыг шийдэх чиглэлээр одоо ажиллаж байна. Жишээлхэн бол одоо газрын асуудлыг махсуулах үйлдвэр байгуулах, газрын асуудлыг бид нар шийдэж өгөхөөр ямар ч үсэн одоо Энэп Групийнхаа хүмүүстэй ярилцаад явж байгаа. Одоо удахгүй бас ингээд шийдлүүд нь гараад явчихны найрамдалт харилцаатай Чех улсын бизнесмэнүүдтэй хамтын ажиллагааг мэн төрөө дэмжиж ажиллана гэдгийг бас илэрхийлмээр аймгийн хурлын байгууллагын зүгээс газар болон бус одоо аймгийн хэмжээнд шийдэх хөрөнгийн асуудлуудыг бүгдийн шалтгаараатаа шийдэд явж байгаа. Цаашдаа Орхон аймагт Чехийн талаас бид нар бас Орхон аймаг Эрдэнэ хотод маань махны үйлдвэрийн шаардлага өндөр байдаг. Цаашдаа энэ талаар орон нутгийн хурлын байгууллагын зүгээс газар болон хөрөнгийн асуудлаар бүрэн шийдэж ажиллана гэж бас илэрхийлэх бай. Манай аймагт орон сууцны төсөл хэрэгжүүлж буй Монгол Чехийн хамтарсан Ихадин Цува компани үйл ажиллагааны талаар Чехийн талаас хөндөж ипотекийн зээл хөрөнгө оруулалтын асуудлыг шийдвэрлэхэд дэмжлэг үзүүлэхийг орон нутгийн удирдлагуудаас хүслээ. Мөн манай аймагт Чехийн хөрөнгө оруулалттай махны үйлдвэр барих болон бусад хөрөнгө оруулалтын ажилтай танилцах зорилготойгоор Орхон аймагт ажиллаж байна. На своей праце здесь с ласку вспоминаю, а сол надале великими приятели монгольска. And adjuts Оленжвин adjuts by Sinch Gistan Odo Hurtel Mongols Mongol adjuts by Sin Ui Danda Dursun Sanji. Ale víme, že je zapotřebí nežít pouze minulostí, také se dívat dopředu. Vid basta druhon Ongristan Hukca Dursun Sanachas Taten, bas Odo Ui Ireduit bas Podchy. A že změna společenských poměrů v obou našich zemích změnila podmínky vzájemné ekonomické spolupráce. Nikmi nochce vás určusen, torin nochce vás určusen, učeraz vás hamty na džegan šinešiny chelbere radžit kubov. A že i naše firmy, které se ucházejí v Mongolsku u zacházky, jsou vystaveny konkurenci jiných zahraničních firm. Oda manaj Čech úsin Jansburin kampaniu oda bas mongol stai chanta načil chat našich ursudch chrychte vantimu. Měli jsme možnost přesvědčit se o tom, že v této konkurenci obstávají dobře. Ursudch ujde unher bas ich sajn bajesur eze čatsen, bez byt bas o nudere charsen. Уулзалтанд бүгд найрамдах Чех улсын парламентын төлөөлөгчдийн танхимын өргөтлийн байнгын хорооны дэд дарга болон байнгын хорооны гишүүд мөн парламентын гишүүд зэрэг хүмүүс байлцсан юм а. Евроэко хороолол буюу 7-р хороололын бүтээн байгуулалт дахин төлөвлөлтийг Чех улсын хөрөнгө оруулалтаар Ихадин Цува компани хийж гүйцэтгэхээр 2000 айлын орон сууцын дэд бүтцтэй нь хамт шийдвэрлэхээр гэрээ байгуулсан. За тэгвэл өнөөдрийн байдлаар 270 айлын орон сууцыг ашиглалтанд оруулж байгаач за анх гэрээнд заагдсны дагуу дэд бүтцийг шийдвэрлэхийг орон нутгийн удирдлагаас
шаардлаа. 2015 онд бүгд найрамдах Чех улсын хөрөнгө оруулалтаар Ихат энэ цува компани орон нутгад 2000 айлын орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлэх түүнд дэдгүцсэн бүхий л асуудлыг шийдвэрлэхээр гэрээ байгуулсан. За энэ гэрээний дагуу орон нутгаас 11 га газар инженерийн шугам шүлжээ зэргийг үн төлбөргүй шийдвэрлэл өгсөн байдаг. За тэгвэл Ихат энэ цува компани одоогийн байдлаар 270 айлын орон сууцыг барьж ашиглалтанд оруулж 70 гаруй хувийг борлуулсан ч гэрээнд заасны дагуу 1200 хүүхдийн сургууль 280 хүүхдийн хоёр цэцэрлэг шийдвэрлэх асуудал эхлээгүй байгаа юм. За тиймээс орон нутгийн удирдлагаас энэ талын гэрээнд заасан дэдгүцсэн шийдвэрлэх ажлуудаа эхлүүлэхийг Чех улсын засгийн газрынхан болон гүйцэтгэгч компанид уламжилсан ч энэ онд боломжгүй гэсэн хариултыг өгч байгаа юм аа. Одоо энэ компанид бол илүү их боломжийг олгож та нар энэ сургууль цэцэрлэгийг барих ёстой. Энэний одоо дараагийн концессийн гэрээгээр одоо шийдвэрлэх боломжуудыг бас бид нар хай ярилцъя гэсэн энэ төвшөнд явж байгаа. Энэ бол илүү том боломжийг олгож байгаа гэсэн. Бид бол энэ төслийг цааш нь явуулах тал дээр орон нутгийн эрхчигч байна, иргэдийн эрхчигч байна, тухайн одоо гүйцэтгэгч байгууллагын эрхчигч байгаа учраас одоо маш хурдтай явуулахыг хүсэж байгаа. Илүү дутуу янз бүрийн одоо асуудал байхгүй. Төрөөс одоо төрийн зүгээс дэмжих бүх боломжоор бид дэмжиж байгаа. Одоо энэ ер нь зөвхөн 11 га газрыг барилгажуулна гэдэг чинь өөрөө компаниудад хийх боломжтой газар. Гэхдээ энд гэр оролттой залгаа байгаа учраас гэр оролттой холбоотой асуудлуудыг бас шийдвэрлэх зүйлүүд байгаа. Гэрээндээ ч гэсэн тусчсан зүйлүүд бий тийм үү? Тэгэхээр энэ бүх зүйлүүдийг цааш нь яаж хөдлөх ёстой вэ гэдэг зүйлүүдээ бас ярилцаж шийдэх ёстой. Одоо харин хариуцагч тал маань гүйцэтгэгч компани маань дараагийн асуудлуудаа шийдэх ёстой. 83 айлтаа уулзаад бүгд л одоо байшаа оронд орчмоор гэж ярьдээ шүү дээ. Энэ өөрөө одоо хамт яваад уулзаж байсан да танай энэ та нэг удаа захирлууд сайн бийж байгаа. Эндээс бүгд орё гэдэг үгхгүй. Тэгэхээр танайх ингээ орох боломжуудын нээж өгөхгүй болохоор энэ иргэд чи одоо энэ хэсэг чинь бас ингээ нэг балах солчихгоо ингээ айгүй хэцүү болчиход байгаа. Тэгээ энэ авиа айлууд чинь одоо жишээлбэл 270 гаруй айл орчлоо. Тэгээд бүгд бодоход 200 гаруй хүүхэд байгаа. Сургууль цэцэрлэгийн асуудал хүнд байна. Тогломын талбай асуудал хүнд байна гэдэг. Ингээд ер нь зүгээр бид нар төр захиргаагаа өнгөлөж байгаа юм шиг ер нь манай тал бол үүргээ сайн биелүүлж байгаа. А танай тал үүргээ биелүүлэл одоо цэцэрлэгээ энэ ави оршин суугчд хамгийн гол ярьдаг юм цэцэрлэг сургуулийн асуудал шүү дээ. Өнөөдөр хамар сур тойрог хараалагдах газаргүй, очих газаргүй. За баг нь яг одоо тэр цараншлуудаар ингээд явж байгаа. Тэгэхээр энийг л бид нар нийгмийн хариуцлага ухамсарлаад уул нь бивэл үн төлбөргүй их ёстой гэж ойлгоод байна. Тэгээд та хэд болохоор заавал нэг концесс эсвэл заавал нэг одоо дараа гэрээ эргэн төлөгдөх гэдэг ингээд нэг болох юмыг болохгүй юм танд хойлоод би яриад байгаа юм болж ойлгоод байгаа. Тэгэхээр энэ эцсийн байдлаар ингээд ойлголцоод энэ гэрээ контракт явна гэвэл нэг мөсөнд төгс төгөлдөр явуулаад явахгүй гэдэгэд одоо бас дараагийн асуудлуудыг яриад явахгүй бол энэ ард иргэд гэсэн бас бидний тоглоом биш шүү дээ. За би энд хариулт. Би энд хариулт өгч. За энд үндсэндээ энэ 10 га газар байгаа. 10 га газарт 82 айл өрх байгаа. А бид нар судалгаа явуулсан. Гурван янзын судалгаа явуулсан. Нэг нь юу гэх юм бол орон одоо газраа орон сууцаар солих. А хоёр дахь нь болохоор газраа мөнгөөр. А гурав дахь нь газраа ерөөсөө зарахгүй. Ийм гурван бид нар судалгаа гаргацсан байгаа. Өгсөн. А дахиад би танд өгье. За тэгэхээр чи юу гэх юм бол энэ судалгаанаар дийлэнх нь юу вэ гэх юм бол одоо бодоод үзэхэд энэ төсөл хэрэгжихээргүй гарсан. Яг баримттай би тань ихэвчлэн энэ том том энэ барилгын энэ хашаа байгаа. Ихэнх талбайг эзэлж байгаа аж ахуй хашаа. А тэдэр бол ерөөсөө байр солихгүй заахгүй бидний юм чи гэж суучж байгаа. За учир нь айлууд нь байраа авч нүүн орсон ч орон сууцны ипотекийн зээл онгарснаар нэг ч олгогдоогүй байгаатай холбогдуулан 15 тэрбум төгрөг түгжигдээд байна. За тиймээс бид ашигтай биш алдагдaltaй ажиллаж байна гэж үзэж барилга гүйцэтгэлийн компани мэдүдэж байгаа юм аа. За одоогийн байдлаар Орхон аймагт ашиглалтанд орсон барилгуудын ихний 3-т метр квадратынхаа үнээр явж байгаа Ихат энэ цава компанид орон нутг бүхий л боломж нөхцлөөр ханга өгч байгаа. За мөн орон сууцаа эргэдэд худалдаалж байна. За тэгвэл нөгөө талаараа үн ханшийн хувьд гэсэн уян хатан байх шаардлагатай. За хяналт дээд үнийн лимит тотоож өгөх хэрэгтэй. Тиймээс энэ хуулзалтаар гэрээг дахин шинжлэх үү эсвэл энэ хിവэр үргэлжлэх үү? Эсвэл гэр хорооллын айл өрхийн дахин төлөвлөлтөнд орох хүсэлгүй байгаа иргэдээс шалтгаалan зогсох уу гэсэн асуултууд гарч ирж байгаа маа. Нийт энэ 7 хорооллын хэмжээнд бол за гэрээгээр орон нутгад байгуулсан гүйцэтгэх компанитай байгуулсан гэрээний хүрээнд бол за 1200 хүүхдийн хүчин чадалтай сургууль. За 280 хүүхдийн багтаамжтай 2 ширхэг цэцэрлэг. За өнөөдөр яг одоо бид нар тарж байгаа энэ 270 айлын 6 барилга байна. За дээрэс нь зааг энэ 17 оны тухайд бол
орон нутгийн асууд хорооллын бодлогочлж явагдах газрыг шийдэж өгсөн байна. За улсын төсөөс бол тухайн орон сууны хорооллын барилгаж явагдах хэсэгт хамаарах инженерийн шугамжилж байгаа хэрэг бүрэн дагалдах байгууламжтай шийдэ өгчихсөн байгаа. За хорооллын зураг төсөл маань бол батлагдчихсан. За тэрний хадав хэрэгжилт маань явж байгаа. За гэрэний заалтаар бол энэ гүйцэтгэж компани маань 2017 онд нийт 15 айлыг, за 2018 онд 20 өрхийг, за 19 онд 17 айл, 20 онд 18 айлын газрын асуудлыг шийдэх үүрэг хүлээчихсэн юм гэрэний заалттай явж байгаа. Тэгэхээр одоо энэ оноос бол гэрэний нөхцөлөөр бол энэ айлуудын газрыг дахин төлөлд хамруулах ажил эхлэх ёстой гэж ойлгоно. За бас хамгийн өмнө байдлаар орчлоо. За тэгэхээр энэ маань гэрээ дүнсний дараа заалтууд маань бүр тодорхой болчихох байна. За гэрээг цаашид хэрхэн үргэлжлүүлэх талаар ирэх 7 хоногт өмнөх гэрээний гүйцэтгэлийг дүнсний дараа ярилцаж шийдвэрлэх юм а. За мөн цаашид гэр хорооллын айл өрхүүдтэй дахин төлөвлөлтийн талаар харилцан тохиролцсон үндсэндээр барилга байгууламж үргэлжлэх хэсэг нь эцэслэгдэн хилцэгдэж дэд бүтцийн ажил сургалц зэрлэг барих юм а. 2017 оны 1-р улирлын статистик дүн мэдээллээр ажил эрхлэлтийн байдал буурсан мэдээллийг статистикийн газраас өглөө. За тэгвэл ажил эрхлэлтийг дэмжих төсөл хөтөлбөрийн хүрээнд хэрэгжилт бодлогын талаар дараах мэдээллийг хүргэж байна. Аймгийн хэмжээнд 2017 оны статистик дүнгээр иргэдийн ажил эрхлэл буурсан үзүүлэлтэй байгаа нь нийгэм тулгамдж байгаа асуудлуудын нэг болоход байна. Тэгвэл ажил эрхлэлтийг нэмэгдүүлэх чиглэлээр хөдөлмөр халамж үйлчилгээний газраас ямар төсөл хөтөлбөр боловсруулан ажиллаж байгаа талаарх мэдээллийг бэлтгэлээ. Аймгийн статистикийн хилтсээс мэдээлснээр хөдөлмөр халамж үйлчилгээний газарт 1751 хүн бүртгэлтэй байгаагийн 55.2% нь эмэгтэйчүүд ба бүртгэлтэй ажилгүйчүүдийн тоо өмнөх оны мөн үеэс 27.7% буюу 671 хүнээр бага байна. Хөдөлмөр эрхлэлтийн үндэсний зөвлөл гэж байдаг. За хөдөлмөр эрхлэлтийн үндэсний зөвлөлийн энэ жилийн 1 сарын 27-ны өдрийн 01 тогтоолоор хөдөлмөр эрхлэлтийг дэмжих 6 хөтөлбөр батлагдсан байж байгаа. За ямар 6 хөтөлбөр ихлээр ажлын байрыг дэмжих хөтөлбөр, хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих хөтөлбөр, залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр, ахмад мэрэгчний зөвлөх үйлчлэгийг хөгжүүлэх хөтөлбөр, малчтын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр гэсэн 6 төрлийн хөтөлбөр хэрэгжихээр байгаа. За ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн дотроо иргэн төлөгдөх нөхцөлтэйгээр 24 сарын хугацаатай санхүүгийн дэмжлэг үзүүлэх байж байгаа. За энд ямар хүмүүс хамрагдах юм бэ гэхэлэр 35 ба түүнээс дээш насны хөдөлмөрийн насны иргэн, хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа иргэн хамрагдах юм байгаа. За залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр бол 3 арга хэмжээтэйгээр хэрэгжин, гарааны залуучуудын гарааны бизнесийг дэмжих хөтөлбөр, мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагын төгсөгчдийг дэмжих, мөн борлуулалтын болон түрээсийн дэмжлэг үзүүлэх гэсэн арга хэмжээнүүдийг хэрэгжин. Гарааны бизнесийг дэмжих хөтөлбөр дээр болохоор 15-34 насны, за яг бизнесийн санаатай ямар үйлдвэрлэл үйлчилгээ явуулах гэсэн чиглэлээрээ одоо санал гаргасан залуучуудыг бүртгэж тэн дундаа бол сонгон шалгуулалт явуулж 50 залуучуудыг бол сонгон шалгуулж тэндээс бол гарааны бизнесийг Швейцарын хөгжлийн агентлагаас гарааны бизнесийг дэмжих төсөл гэж хэрэгжүүлж байгаа. Тэрний үндсэн дээр стартап гэсэн арга хэмжээг явуулж 50 залуучууд дотроос сонгон шалгуулж тэр дотроос 10 төсөл дахин сонгон шалгуулалтанд явагдаж нэг төсөл дээр л 10 хүртэл сая төгрөгийн дэмжлэгийг олохоор байгаа. Энийг бол хөдөлмөр эрхлэлийн үйлчлэгээний ерөнхий газар дээр зохион байгуулах байгаа. Мөн тайланд хугацаанд 98 хүн ажилд орсноос 12.2% буюу 12 нь шинээр бий болсон ажилгүйчүүдийг насаар авч үзвэл 16% нь 15-24 насныхан, 19.5% нь 45-60 насныхан, 22.3% нь 35-44 насныхан, 42.2% нь 25-34 насныхан байна. Иймд ажилгүй мөн ажил эрхлэх сонирхолтой иргэд хөдөлмөр халамж үйлчилгээний газарт саналд хүсэлтээ ирүүлж бүртгүүлэх боломжтой юм. Хүнс хөдөө аж ахуйн газраас хангалын голын бохирдлын асуудлаар мэдээлэл хийлээ. За уг асуудлын дагуу хангалын голын тодорхой цэгүүдээс шинжилгээ хийж үзэхэд бохирдлын байдал хүнсний хэрэглээнд сүргээр нөлөөлөхгүй гэж гарсан байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын санаачлагаар ногоон хөгжил доктортой хөгжлийн үндэс сарын аян нь 2017 оны 4-р сарын 1-ээс
учны хооронд явагдахаар тусагдсан билээ. Тус аяны хүрээнд хүнс хөдөө аж ахуйн газраас хангалын голын бохирдлын асуудлаар голын их адаг болон тодорхой цэгүүдээс шинжилгээ хийж үзэхэд үр дүн эерэг гарсан байна. Мөн газар тариалан эрхлэгчид хангалын голын уснаас ногоогоо усалж газар тариалангийн ажиллаа эрхэлдэг байна. Энэ нь иргэдэд чанарын шаардлага хангасан бохирдлгүй эрүүл мэндэд нийцсэн хүнсний бүтээгдэхүүн түгэж чадаж байна уу гэсэн асуудал хөндөгдснөөр шинжилгээ хийсэн байна. Эдгээр байгууллагуудын шинжилгээний дүнг аваад үзэхэд бол энэ хангалын голоос усалж байгаа хангалын голоор төмс үсний ногоог услахад бол бохирдол бол тийм ногоо услахгүй хэмжээнд хүртсэн юм алга байна. Өөрөөр хэлэх юм бол энэ хоёр байгууллага маань хангалын голын ихэн дээр нэг мөн тодорхой цэгүүд дээр авчиод яг ногоо усалдаг талбай дээр очиход бол одоо ногоо услахад очиж байгаа ус маань хэр бохирдолтой байна гэдэг шалгаад үзэхэд бол энэ бол төмс үнсний ногоо услаад ажиллахад бол бүрэн боломжтой ус байна гэсэн юм шинжилгээний дүн гарсан. Тэгэхээр манай иргэд бол энэ жагланд сум дургуулж байгаа төмс үнсний ногоо бол ямар нэгэн байдлаар бохирдолтой усаар усалдсан ийм төмс үнсний ногоо биш ээ гэдгийг бол нэг талаа зөв ойлгох хэрэгтэй. За мөн бид нар энэ жил малчин тариаланчдын зөвлөгөөг аймгийн хэмжээнд хийсэн байна. За ингээд аймгийн хэмжээнд хийгээд бид нар тариаланчдаа зөвлөж байгаа юм нь юу гэхээр зэрэг энэ талбайг бол бууцсан бордоор зүү ялзруулсан бууцсан бордоор бордё. Химийн бордоо хэрэглэхээс татгалзъя. За бол зүгүүл нь ургамал хамгааллын ажилд бас гэрвцэд пестицид өөрөөр хэлэх юм бол химийн гаралтай одоо ургамал хамгааллын бодисыг хэрэглэхгүй байх тал дээр анхаарья гэдэг. Ингээд ийм зөвлөм чиглэлүүд өгсөн байна. Ирэх оноос эхлээд бид нар бол жаргалан цумынхаа энэ газар тариаланд ашиглаж байгаа дайлан өрхийн тариаланд ашиглаж байгаа төмс үсний ногоо тариалж байгаа талбай дээр талбайн зураас байгуулна. А мөн эрүүл үндсэн бордолтод эрүүл бууцыг бордоонд ашиглаж эхэлнэ. Уг шинжилгээг Эрдэнэ үйлдвэрийн хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн хилцсийн лаборатори болон ус цагуурын шинжилгээний төвүүдтэй хамтран зохион явуулсан үр дүнгийн хувьд үнэн бодит болохыг хүнс хөдөө аж ахуйн газрын дарга Батүлзи хэллээ. Эрүүл мэндийн газар орон нутгийн удирдлагын зүгээс хувийн ортой эмнэлгүүдийн удирдлагуудтай уулзаж гурвалсан гэрээг байгууллаа. Орхон аймгийн бүсийн онцлогийн эмчилгээний төвийн амбулаторийн үзлэг болон хэвтэн эмчилүүлэгчдийн тоо сүүлийн жилүүдэд тасралтгүй өсч ачаалал даахгүй хүрээд байна. Орхон аймгийн хэмжээнд төр захиргааны зүгээс хүний хөгжил чиглэсэн бодлогын үйл ажиллагаа явуулж байгаа. За үүний гол ухагтхуун нь эрүүл иргэн юм. Иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалах, эрүүл мэндийн тусламж үйлчилгээг чанаржуулахын тулд өнөөдөр Орхон аймгийн засаг дарга эрүүл мэндийн газрын зүгээс ортой хувийн хөвчлийн эмчилгүүдтэй гурвалсан гэрээг байгууллаа. Нарийн бичгтэйг ирж ингэж оролцож байна. Ер нь бол хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагуудтай урд нь бол эрүүл мэндийн газрын дарга хувийн хвшлийн ортой эмнэлгийн төлөөллөлүүд дарга нар ингээд гэрээ хийж ажилладаг байсан. За энэ жилээс эхлээд засаг дарга эрүүл мэндийн газрын дарга за хувийн хвшлийн эмнэлгийн дарга нар гурвалсан гэрээ хийж ажиллахаар болж байгаа. За урд нь ажиллаж исэн хүчин төгөлдрөөсөн гэрээн дээр бол эрүүл мэндийн газрын эрхэд бол хоёр эрхийн үйл ажиллагаа хоёр эрх хоёр залтны жоруулсан байгаа. Хувьчлийн эрүүл мэндийн байгууллагуудад одоо бас хүмүүсийн эрэлт хэрэгцээ өсөн дэмжиж байгаа эрэлт хэрэгцээ болон хувьчлийн байгууллагуудад олгож байгаа санхүүжилт холбогдох цаг үеийн өөрчлөлттэй холбоотойгоор нэг 8-9 төрлийн ийм шинэ одоо үйл ажиллагаа нэмж оруулж гэрээнд нь тусгаж өгч байгаа. Энэ төсвийн хувьд бол 607 сая төгрөг батлагдсан. За сардаа нэг 50 сая төгрөгний санхүүжилт олгохоор одоо ийм хуваартай. Ер нь бол бид нарт дээрээс өгж байгаа чиглэлийн хувьд бол гүйцэтгэлээр нь санхүүжүүлдэг гэсэн нэм чиглэл байж байгаа. За саяхан эрүүл мэндийн хөшөө нийгмийн даатгалын үндсийн зөвлөлөөр вирусыг тоолох шинжилгээг үнгүй хийх энэ бас шийдвэр гарсан тийм. Тэгээ нэг хүнд хэд 120 мянга төгрөгний төсөв батлагдсан байж байгаа. За энэний урьдлог бол одоо манай вебсайт дээр тавигдчих жоо өнөө маргашгүй. Тэгэхээр манахаас бол яг хүчин чадал нь хэрвээ шаардлага нь хангасан лаборатори нь альвэ гэдэг дээр тэр нөө урьдлогын дагуу материалаа бүрдүүлдэг очиход шалгаруулах бас бүрэн боломж байгаа юм билэ. Эрүүл мэндийн даатгалаас хамгуулдаг орны хэмжээ ердөө нэмэгдээгүй. Бүр буурж исэн. Тэгэд өнгөрсөн оноос яг хоёр дахин нэмэгдсэн.
санхүүжилт маань 20% нэмэгдсэн байхгүй. Энийг үхэр зэрэг бид нар эрүүл мэндийн даатгалаас нийт авж байгаа нийт одоо хевч байгаа хүмүүс авч чадчихгаа мөртлөө бас арай жоохон хевдэх хүний тоо арай жоохон дутуу төлөвлөлдсөн байгаа. Энэ бол зөвхөн төлөвлөлтөнд л байгаа бах. Дараа жилдээ бол энэ улам нэмэгдэж бид нар эрүүл мэндийн даатгалтаа иргэдэд үйлчлэх төлбөрийн хэмжээгээ нийт массараа бага зэрэг бууруулах тийм боломж гарч байгаа. 17 оноос ерөөсөө яг 10% буурсан байна. Энэ нь бүсийн онцлогоо эмчилгээний төвийн ачааллыг багасгахад дөхөмтэй алхам болж байна. За өөрөөр хэлбэл иргэд бүсийн онцлогоо эмчилгээний төвд хэвтэн эмчлүүлэхэд олон хоногоор ор хүлээж хугацаа алддаг байдлыг багасгахын тулд нийгмийн даатгалын сангаас хувийн хөвшлийн эмнэлгүүдэд санхүүжилт олгож иргэд хувийн хөвшлийн эмнэлэгт хэвтэн эмчлүүлэх боломж нээгдэж байгаамаа. Хоёрын хөвчлийн 11 эмнэлэг Эрдэнтийн эрүүл иргэн төрийн бус байгууллагатай орон нутгийн төр засгийн зүгээс хамтран ажиллах гэрээг үзэглэлээ. Үүний үр дүнд иргэд эмнэлгийн тусламж үйлчилгээг чанар хүртээмжтэй авах боломж бүрдэж байгаамаа. Орхон аймагт сургуулийн өмнөх боловсролын байгууллагад сурч боловсрч байгаа хүүхдүүдийн мэдлэг чадварыг сайжруулах, идэвх оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр арга хэмжээг тогтмол зохион явуулах нь ирээдүйн боловсон хүчний зөв үлгэр дуурайлаар бэлтгэх үндэс болж байгаа юм а. Тэгвэл аймгийн 22 дугаар зэцэрлэгийн хамт олон хүүхдүүдийнхээ мэдлэг чадварыг баттгах, бусадтай сурчлан таниулах, мөн эцэг эхчүүдийн оролцоог дэмжиж уялдаа холбоог сайжруулах зорилгоор эцэг эхийн өдрлөгийг зохион явууллаа. Уг өдрлөгт тус цэцэрлэгийн 10 бүлгийн хүүхдүүд оролцож мэдсэн сурснаа тайлбарласан юм. За, одоогоос 2007 оны 4 сарын 18-нд манай цэцэрлэгийн анхны нээлт болж өнөөдөр бид нар бас 10 дахь хичээлийн жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа юм хамт олон байгаа. Тэгээ 10 жилийнхаа ойг тохиолдолд аймгийн хэмжээнд нэлээд олон арга хэмжээ зохион байгуулсан нэг нь өнөөдрийн эцэг эхчүүдэд зориулсан нээлттэй үйл ажиллагаа байгаа. За бид нар эцэгчүүдээсээ бол олон туслалцаа дэмжлэгийг авч өнөөдөр энэ өндөрлөгт хүрсэн. За энэнийхээ хариу болгож өнөөдөр эцэгчүүдтэй бид эцэгчүүдэд барих бэлэг гэсэн ийм бяцхан тоглолтыг бас үзүүлэхээр өнөөдөр энд нийт эцэгчүүдэд аваад хурам цогцолцсон байна. За өнөөдрийн үйл ажиллагааны гол ач холбогдол нь бол сургуулийн өмнөх боловсролын байгууллагын үйл ажиллагаанд оролцож байгаа нийт олон хүмүүсийн хүч хөдөлмөрөөр энэ байгууллагын өнх төрх өөрчлөгдөж өнөөдөр энэ өндөрлөгч хүрч байгаа гэдгийг бол эцэгчүүдтэй харуулах. Хоёрдугаарт нь бол та бүгдийн хичээл зүтгэл, бид бүгдийн бас хамтын үйл ажиллагаа, хүүхдээ мань хөгжилд ямар хүнтэй хувь нэмэр оруулж байна вэ гэдгийг сурталчлах. За эднийхээ бас сэтгэл ханамж ямар байгаа вэ гэдгийг бас давхар судлах ийм зорилготой үйл ажиллагаа явуулж байгаа. Би болохоор 22 дугаар сэргийн манайх дунд бүлэг аян шин өргөтгөлтийн ангид орсон. Манайх 10 жилийнхээ хөгтэй зөндөө бүтээлч ажлуудыг маш их хийж энэ түүний нэг нь өнөөдөр эцэг эхчүүдтэй одоо ийм нээлттэй аалганы өдөр зохион байгуулж үйл ажиллагаа сурталчлах юм сайхан өдөр болж байна. За тэгээд тэрнийхээ улмаас хамт олон багш нар ажилчид эцэг эхчүүдтэй бас 10 жилийнхээ баярын мэнд хүргэе. Энэхүү арга хэмжээнд эцэг эхчүүд өргөнөөр оролцсон олныг хамарсан нийгмийн сайн сайханд урайлан дуудсан танхим дүүрэн хүмүүс цугларсан арга хэмжээ болсон юм а. Өдрлөгийн талаарх эцэг эхчүүдийн санаа бодлыг хүргэж байна. За энэ 22 дугаар цэцэрлэгт манай зээ явдгийн. За угаасаа энэ 22 дугаар цэцэрлэг маань одоо маш их зохион байгуулалттай, маш их ажилсаг, маш их юм хийсэн байна. 22 дугаар цэцэрлэг маань 10 жилийнхээ ойг угтаж 10 бүтээлч ажилдаа маш их өрнө үеим хийсэн байна. За хүүхдүүд маань хүүхдийн авиасыг хөгжүүлэх, хүүхд бүрийг авиас чадварыг хөгжүүлэх энэ одоо үйл ажиллагаа маш их сайхан явагдаж байна. Хүүхд болгон одоо энэ авиас хөгжиж, хүүхд болгон энэ тоглолтонтой орж сайхан ингэ байшантаа одоо энэ сайхан байрандаа хүүхдийн сайхан дуу цангинж, шүлэг дуу өрнж ягаад нь би ахмад багшийн хувьд бол би баярлж байна. Өндөр айлгой яах вэ? Манай хүүхдүүд бүгдээрээ энэ цэцэрлэгийг ерөнхийдөө ирсэн орсон эхлэлж байгуулагдсан цагаас нь ерөнхийдөө явж байгаа. Одоо хоёр бага хүүхд маань бэлтгэл ангид суралцаад энэ жил төгсөх гэж байна. Баяртай багш нартаа бүгдэнд нь баярын мэнд хүргэж ажлын өндөр амжилт хүсье.
Тус цэцэрлэгийн хамт олон 10 жилийнхэн баярыг өгтөж олон арга хэмжээ зохион явуулахар төлөвлөжээ. Тодорхойлбол бүтээлч ажил урлагийн хувцас сурлах 3 тоор айлын тоглолт бүтээлч ирчүүд бидний бахархал зэрэг ажлыг хийхээр тусахжээ. 22 дугаар цэцэрлэгийн хувьд 10 бүлэгт 335 хүүхэд 42 багш ажилчтай үйл ажиллагаагаа явуулдаг байна. Чохлын шударгаар шуурхай өргөн нуратай оргилцаг мэдээлэл хөтөлбөрийн пүрэв гарагийн мэдээлэл хөтөлбөр энэ хүрээд өндөрлж байна. Маргааш шинэ мэдээ мэдээлэлтэйгээр эргэж болцотлаа. Баярлалаа үзэгчдээ.